Өнөөдөр бид нэр орон сууцны нийтийн аж ахуйн нөлөөний салбарын өмнө толомдож байгаа. Баярлалаа. Хамтарч бас тодорхой цаашид хэв шигжүүлэх чиглэлээр эргэцүүлэн чиглэлээр үйл ажиллагааны бүх зохион байгуулалтын чиглэлээр тэгэхээр хамгийн гол нь энэний үр дүн бол бас та бидний үйлчлэгээ хүртэж байгаа нийслэлч сэтгэл ханамжтай байх тийм бүтэц тийм үйл ажиллагаа бол цаашид өрнөнө гэж ингэж бодвол харж байгаа. Хэлцүүлэг нэлээд өргөн хүрээтэй чин сэтгэлээсээ ингэж явна гэдэгт бол итгэлтэй байдаг. Энэ салбар бол өөрөө тийм нүдэн тарагддаг уу үйл ажиллагаа явагддаг. Үйл ажиллагаа нь бол дандаа өндөр хүрээтэй ийм одоо онцлог салбар. Сагтаа бол энэ салбарт 3000 хүн ажиллаж байсан ийм салбар шүү дээ. Сүүлийн 4 жил ингээ харахаар төрийн захиргааны төв байгуулгын чиглэлээр бол та нар эзэнгүү одоо өөрсдөө харсан хүрээндээ хоол тогтоомжийн хүрээнд бол болж өгөхөөр үйл ажиллагаа явуулж байгаа юм амтлах байна гэж харагдаж байгаа. Тэрвээ тухай нийслэлийн сэд арга дэгдэх орон сууц нийтийн аж ахуйн салбарын бүтэц үндсэндээ одоо хууль эрхцүүлэн тэр орчноосоо болов эрс мууцсан ийм чиглэлээр ажилласан байлаа. Одоо тэрийг бас зарчдахгүй яваад байгаа. Бид нэр бол сая засгийн газрын хуульд дээр үйлчлэлийн бэлтгэл ажлыг ярих. Ишин хүчний зохицуулах зөвлөлт бол би чиглэл өгсөн байгаа. Энэ чиглэлээр тодорхой ажил өрнөнө. Энэ бол овийн ажлын бол бас шууд хамааралтай зарим зүйлүүд бас бий. Халаалтынхаа дуудлагыг багдуулах гал ингээд та нартай зэрэгцээх ямар ч шаардлага. Одооноос энэ салбарт ажиллах яагаад гэвэл бидний бол яг урд хөшөөс үзүүлсэн 2 тэрбум юаны буцалтгүй тусламжийн 700 орчим тэрбум төгрөгийн боломж бол бид тэргээ бид нар сервис центр гэж ярьж байгаа. Шогон шилжээ гэр оролцоо татчих болох юм. Тэгээд нөгөө шогон шилжээ рүү татсан айн өрхөд рүү одоо таны хийж байгаа үйлчлэл бол байгаа хууль тийм муу хууль бас биш. Тийм учраас яг уйлдуулах сайжруулах шаардлага бас урам ороод байгаа юм. Тэгээ одоо өнөөхөр цаг алгаж тань мэдэж байгаа. Гэлээхтэй нэг цаг гарна. За төрөөс Монгол улсын төрөөс орон сууцны талаар баримтлах бодлого зам Монгол улсын за орон сууцны төрөл ба эзэмшлийг за та бүхэн 2016 оны байдлаар гэж баримтаа гарсан байгаа. За эндээс ингээд англиар нь хараад үзэх юм бол одоо төрөн 9496 өрх. За энэ нь бол нийт төдөө өрхийн 45,327 нийт өрх шүү. Засгийн дарганы 16-аас 2020 оны хөтөлбөрт тусгацсан. За тэнд юу гэдэг түүхээр орон сууцнтай холбогдох асуудлыг эргэцээ үед нь босонгуулгаж түүний норм нормтыг шинжилэн тогтооно гэсэн ийм мэтлөр бий. 17-ны манай нийслэлийн нийгмийн үндсэн зорилт нь бид нар суулмжтны холбоотой асуудлыг цэгцлэх, иргэдийн өмнө толгомдсон асуудлыг шийдвэл хэцэн орчин болгоно гэсэн ийм зорилтын хүрээнд өнөөдөр манай загчийн адил аль барьд хотоогуудын яамтай хамтраад энэ чиглэлийн төрийн болон хоёуншлийн орон суудлын контор суулмжтны холбоо замын чиглэлийн тусгай зөвшөөрөл өгдөг ийм эрхий байгууллагууд хамтарсан хилцүүлэг зохион байгуулж байна. За хилцүүлэн ач бүгд нь бол одоо бидний энэ хилцүүлгийн үр дүнд хот нийтийн өмнө тулгамдсан асуудлыг төрөө үйлчлийн түншлэлийн зарчимдээ тулгуурлан шийдвэрлэе. Ингэснээр Улаанбаатар хотын иргэдийн одоо орон сууцны энэ чанд гарч байгаа олон бочир дутагдaltaй асуудлыг нэгдүгээр шийд хэрэгцэн орчин бод тодорхой болгоё. Хоёрд нь бүтэц зохион байгуулалтаа тодорхой болгоё. Гуравт нь шаарддаг хөрөнгө санхүүгийн асуудлаа улс нийслэлийн төсөвт шийдвэр тусгая. Дөрөвт нь энэ чиглэлийн төр хувьчлийнхаа одоо түншлэлийг өргөн хийж төрийн болон хувьчлийн байгууллагуудаа төрийн зүгээс идэвхтэй үйл ажиллагаанд нэмж чадлаа гэсэн ийм зорилготойгоор энэ хилцүүлэг зохион байгуулж